Hello, hello. Хүүе, би одоо vlog, миний vlog хаана яваад байгааг ерөөсөө ойлгохгүй юм. Гэхдээ би ямар ч байсан гараа явж байна. Та нар харж байгаа бол, анзаарч байгаа бол би нэг ч мейкапгүй гараа явж байгаа. Өглөө сэрээд л бараг ус хүргээгүй дээ, яана шараа шараа. Гэхдээ одоо агартайгаа яваад нэг гоо сайхан шиг эмчилгээний гоо сайханд орно гэж бодоод, тэгээд за тэгвэл ингээд нэг мөсөн гэл тэгэл хаячихсан. Тэгээ маргад оройн гэртээ энийгээ дуусгачаад гэртээ ирээд угаасаа юу яах гэж байгаа. Нүүрээ будах гэж байгаа. Тэгэхээр одоо бол тийм хэрэггүй. За би жараа. Манай ахаар гадаа дээр гадаа хүлээж байгаа учраас бүгдээрээ эхлээд ямар ч хэсэн гаражаасаа гарцгаая. Үгүй мүү? Үгүй, би таныг ингээ харуулж хэцүү. Үгүй, тэгэхээр чи би гүзээ гар. Гүзээ гарахгүй. Гарна. Би зөвхөн дээд талыг харуулж байна. Тэгвэл энийг энд ингээд чи хураа болохоор. Дээрлээ. Би бичлэг хийгээд байгаа шүү дээ. Өө, тийм үү? За одоо хааж байгаа лээ. Facial. Хиймэл юу вэ? Яадаг клиник вэ? Эстетик, ямар derma aesthetics гэдэг нэртэй. Тэгээд plastic surgeon. Уулын plastic surgery юм байлээ. Тэгэхдээ бид хоёр зүгээр ингээд зөвлөгөөгөөр орсон чинь бид хоёрыг ийм аймар нүүрний арьс нь хуйраашилттай, яана би ингээ өнгөрөөчлөө. Хуйраашилттай байна. Тийм болохоор гиалурон миалуронтой нэг ийм гоо сайхан шиг юмд ороо гэсэн тий. Тэгээд залуу хүмүүс нэг орчиход айгүй зүгээр идэм аа. Тэгээд буцаад ингээд сэргэчихдэг юм аа. Миний ялангуяа нүдний доор юутай байна гэсэн. Үрчлээтэй байна гэсэн. Аймар нүдээрээ инээд юм байна гэсэн тий. Тийм. Тэгээд одоо ямар ч гэсэн тийшээ нь яваад бид хоёроо 30 минутын зөрүүтэй нэг нэг нь ар араас ороод тэгээд гарч ирнэ. Хоёулаа өнөөдөр нэг юм инээдмийн reaction авах уу хүмүүсээ. Юу яагаад? Ээж аавыгаа нэрээр нь дуудаад. Яах вэ? Яана. Мэдэхгүй шүү дээ. Нэрээр нь дуудвал юу гэх вэ? Ээж Ээж л ав зүгээр шүү дээ. Аав яах вэ? Аав. Энийг л өнгөрөх байх. Хэн дуудахаас шалтгаалах хаа. Чи дуудвал уурлах байхаа. Тийм, таныг дуудвал зүгээр. Намайг дуудвал за энэ тоглож илээд гэх байх тий. Харин тий. Чамайг дуудвал чи тэгэх үү тэгвэл би тэр reaction ээр авъя. За яана. Тийм үү? Аа? Тэгээд үү? Мессеж. Аа, өөр амар дуртай. Би бас юу яана гэж бодоод. Юу юм? Өлсөж магадгүй гэж бодоод ийм юм кармалаад гараад ирсэн. Аа, би ийм юм кармалаад. Чи ийм юм кармалаад гараад ирсэн. Аймар тааралдаж байгаа нь мэдэгдээд байна. За бид нар энэ чи хаана Романа резиденс руу орж ирж байна. Тэр дээр байгаа. 10:30-аас авсан. Тэгсэн чи одоо 10 27 болчих. 27. Бид хоёр хувцас соль гэнэ. Үй. Би нэг юм байгаа. Холдчих гэж. За таргалаа лац тэгээд одоо тэгээ ээж аав дээр ирсэн. Таргалахгүйгээ яах юм? Ээж аав дээр байнга байдаг хүн таргалаад байх чи тээ. За, hi patient тагараа. Чи чихнийх нь дээгүүр гаргачихвал айгүй зүгээр эд шүү. Дээгүүр нь гаргачих. Аа, энийг аюу. Аа, тэгэхээр чи арай царайлаг харагдаад идэв надад л. Ингээд гаргачих юм. Ой, доктор ахар. За. Одоо гараад. Оо, ингэж модель шиг зогсох юм уу? Модель шиг зогссон. Чи за гараа гараа. Би гарна futuristic. За ингээ хүлээхийн өрөө. Цагийн би биш үү? Аа, би эхлээд орчих уу тэгвэл 10:31 нь 11 гэсэн. Аа, харин. Аа, энэ гоё юм байна. А, хөлөө ийшээ юм байна те? Үгүй, толгой наашаа. А, толгой наашаа, хөлөө цаашаа. А, та нар энэ өрөөг хараа. Одтой юм шиг өрөө байна. Ямар funny юм бэ ч. Ийм машинууд байна. Ахар ирээд энэ хоёр оройн нэгэн дээр хэвтэх байх. За, би ямар ч хэвтье. Энэ хараа. Ахар тийм бэлэн болцоо, ахраараа хүлээ. Эндээс гэрэлтэй. За, ямар ч л байсан юм бол дуусчлаа. Харагдана уу? Миний царай үс сайн юм шиг болцсон тий. Тэгээ бид нар яа, би аймар аажуухан яриад нөө энд аймар эвгүй байна гэх, би ганцаараа болохоор. Та нар гэхдээ миний ямар будаггүй царай хэзээ ч харж байгаагүй шүү дээ тий. Өнөөдөр манай ээж найзуудтайгаа уулзсан. Нэг найз төрсөн өдөр болж байгаа байхгүй юу? Тэгээд тэр найз нь өө та нар ингээд нүүрээ будаад хөөрхөн болоод ирээрэй гэдгээс, тэгээ өнөөдөр бүгдээрээ хараад ээжийнхаа нүүрийг гоё янзалж өгнө. Би агарынхаа төлбөрийг төлсөн. Өөрийнхөө ч гэсэн. Ямар ч бид хоёр өөрсдийнхөө төлбөрийг төлсөн. Энэ шүү дээ нэг юм. Би одоо ийм байгаа дээрээ юу ямаргүй байх юм, маск зүүмээргүй байх юм. Ингээд царайгаа аймар цэвэрлүүлчихээд би тэгээд угаасаа хэвтэхээ удаан хэвтэхээ мэдчихсэн болохоор нүдний шилээ зүүцэн харай л линз минзээ зүүгээл нүр мүрээ будаал тэгэл болох биз. Гэхдээ энэ аймар My арьс булбараа болчлоо. Аа ч гэх. Би нэрээ нөгөө нэг энэ хүмүүс зүгээр энэ хүмүүсний дунд хуруу ухарсан штэ. Энийг яана янзлуулах гэж байгаа өнөөдөр. Тийм. Тэгээд нөгөө нэг говь мовь яваад жоохон хөл будаалсан. Тэрийг бас янзлуулна. Ер нь ингээл Монголд байгаа дээрээ би аймар жаргадаг юм дөө. Тэгээ Германд очиод угаасаа энэ юм ямар нэг нүдээрээ хардаг ч биш. Өөрөө өөрийнхөө хумсыг янзлал, өөрөө өөрийнхөө юмыг болгоол яваад байдаг. Тэгэхээр энэ дээрсэн дээрээ гээл ээж аавдаа ирэхлээр юм хийж байгаа гэсэн үг л дээ. Ер нь бол тэгээд Германд очихоор чинь бас аймар үнэтэй. Тэгээд тэр мэрэнд чинь орох гэж бас бөөн мөнгө татагдаад тэгээд мэдэхгүй ерөөс тийм юмд орж мордоггүй. Тэгэл хөөрхөн өөрөө усанд ороод өөрөө усандаа хэвтэл өөрөө өөрийгөө болгоол тий. За, болцсон уу? За, болцсон. Ямар болсон? Би зүгээр болчих. За, зүгээ болцсон уу? Ямар болсон? Ямар юм бэ? Гоё. Гоё юм уу? Чи өмнө нь өөр facial-д орж билүү? Орж байгаагүй. Орж байгаагүй юу? Анхны юу? Тийм. Тэгсэн чинь ямар байсан? Унтаад. Унтаад. Амаа нээж унтсан биш үстэй. Үгүй үгүй. Ээж. Чи одоо ингээд бариад үсттэй. Хэрхэрч хэрхэрч. Аа. Тэр ч яаж байгаа лээ? Мэдрэхгүй ямар болсон бэ? Тэгээ хоёлаа хувцас салъя. Нүүр будахыг өнөөдөр ээжийн нуурыг будна. Аа, аймар харсан царай байсан юм аа. Тийм. Сая Агар бид хоёр гоо сайхны салоноос гарсан чинь Агарын найз нь сууж байсан. Хоёр эрэгтэй хүүхд нэг нэг сайн уу юу хийсэн юм бэ чи шиг. Нөгөөдөөс аа гоо сайханд ороод. Чи хайж чаа гэсэн чи би Франц явлаа гэсэн. А би Торонто явлаа гэ хоёулаа гадаад мадад явж байх гэсэн. Йой. Одоо аваа гадаа юм чи. Одоо жоохон Европ байгаа. Энийг зүүгээд байхаар ингээд хийсэн үр дүн байхгүй болох юм шиг санагдаад байна. Тэгээд Агараа хамгийн гол нь 3-аас чи үсээ засуулчих штэ. За. Тэнгүүтээ амь 8 чамайг очиж аваад. За. Тэгээ хоёулаа нөгөө эмч дээр очино. Замаар ээжийг авч магадгүй. Аа, өдөржингөө явчих юм шүү. Эмч нь 4:40-ээс гэсэн. Тэгэхээр чи орой найзуудтайгаа уулзна гэсэн үг. Ямар вэ? Хөөрхөн байна. Нэг будсан нь мэдэгдэхгүй байна. Гоё юм. Ямар миний зүгээр? Аа, тэгвэл гараа гараа ээж. Тийшээ бол би очиж шít. Эндээ тайлах уу? Жоохон дээшээ ингээл цай. Би хумсаа хийлгэсэн. Тэгсэн чинь хийхээ хийсэн, тэгэхдээ жоохон хулхины л биш ээ, жоохон хумс хийдэггүй хүнээр хийлгэсэн чинь нэг юм бүндгэр бүндгэр л болгочлоо. Тэгэхдээ зураг нь аягүй хөөрхөн. Зураг нь чижтэй зураас удна. Үгүй энэ одоо яагаад байгаа юм бэ? <gasps> Йоо, би гэдсээ татаж байгаа л саяны нарийнхан нүг гарчлаа. Амар ага машин барьсан. Би одоо бас нэг эмнэлэг рүү одоо яарч ийн инкээ ана дуудаад ээж дуудаад хүй сандрахаараа юу ч хамаагүй ярьд юм бэ яаш. Одоо энэгээр зүүн эргээд Ямар сандрах хэрэггүй энд хоёул хангалттай юу. Нэг оранж энэ өндөр лөө ороод ирдэг гэсэн. Амар ган тэгээ өөрөө би машинаа өөрөө машинаа тийм. За бай бай. За эмч рүү орчоод гарч ирээд агаар амир агаа би тэгээд ойсоо бид гур бид дөрөв ёо бид дөрөв өдөржингөө энэ нэг мах шардаг газар руу орно гэж явж байгаад тэгээд орж ирэхээр шидээд ирж гин. Дооны фон яа утасныхаа дугаар мугаараа бичсэн. Бэлээ гинэ тэгсэн. А pork belly гэж байгаа юм уу? Мэдэхгүй. Pork belly гэж байгаа шиг шүү дээ. Авах юм уу? Үгүй нөгөө нэг газар чинь тэгсэн чинь гурван ширээний дараа билүү. Аймар олон удаан хүлээх хэрэгтэй мэрэгтэй гээд тэгэнгүүт нь за тэгвэл хажуу талд нэг намаз шардаг намаз байгаа тийшээ оръё гэдгээ явж гин. Би орох юм уу? Ор доо. BBQ бол нэлээд шатах гэж байна. Үгүй юм уу? Наа чи шардаг биш өөр болсон юм хта. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ нөгөө Mongolian barbecue шүү. Тийм манай ажил. Аа. Хаа намаз. Гэхдээ адилхан юм уу? Нэг бас намаз цах юм уу? Бас намаз цах гэсэн. Бас намаз цах гинэ. Хаамаз хөнгүүдээ баярлах ёстой юу үгүй юу? Дээшээ хаа фарм юм. Энэ Харин тий. Оо ингээ хараа дотор нь зогсож зураг авах юм уу? Хөөрхөн л юм шүү дээ. Харсан. Юм уу минь чи бүртгүүлэх хэрэгтэй юу? Шууд орчих уу? Хөөрхөн л юм шүү дээ. Дөрвөлээ. Нөгөө юу н ажиллаж байгаа те? Өөртөө шараад. Барбекю хан болсон. Монгол бас биш болж таарав. Арай хайр мó. Эмэгтэй 0, эрэгтэй 0. Би хэлээ явах уу эсвэл Хаалга малган яасан гоё юм те. Ганган. Доны парк дээр хүлээх юм уу? Доны парк дээр агараад гурван ширээ хүлээхгүй хаа. Гурван ширээ чинь тэгээ гурван зэрэг гарчих юм бол тэгээд За энэ газар нь болохоор яг Метро молын замын эсрэг талд байсан болохоор хүлээнгээ бид нар бинксүү идэж байна. Агар агар үсээ тусалцсан үсээ үзэлч. Таалагдж байна чамд. Таалагдж байгаа. За. Хийм хэлсэн. За амсъя. Юу яа. Зүгээр shaved ice. Би бичээд шүү. Ямар байна гэтээ? Айсан дээрээ жоохон сүү юм болов уу? Тийм баха. За агарынхаа хүсэлтээр бид нар ямар юу лээ? Доны парк. Доны парк орж ирсэн байгаа. Та гараас нь Би сая гараа угаацсан. Миний хумс ийм болсон нэрээ. Би хумсаа хараасан. Та явахаас өмнө хумсаа дахиад янзлах юм уу эсвэл энтэйгээ явах юм уу? Одоо ингэж бандан тасч штэ. Одоо янзлах цаг байхгүй шүү. Хэдэн цаг гэж наадах чинь? 2 цаг. Гэтэ би угаасаа цаанаа хумстай байсан. Тэгээд цайтайгаа ирнэ тий? Баг хангалттай. Цай байна штэ энэ. Аа тийм ээ. Айган аа за за Энэ байна. Сундаа Үгүй энийг унаа амираа. Шоолоорой энэ нэрийг. Бид нар гэхдээ энэд ороод ирсэн. Бэнэгийнхаа юмыг идэж. Тэгээд. За ахаад нэг cheese тэй хоол идсэн. Энэ хаа cheese тэй ямар хоол билээ? Жэйг. Жэйг. За амсцгаая, энэ улаан юм гоё улаан өнгөтэй. Оо, гоё харагдаж байна сайн маяг. Нэг амар cheese тэй. Идээрэй. Ямар байна? Гоё нөө? Амар гоё. Энэ амарага мах эргүүлж. Хийсэн гэж та нар бараг барахгүй дээ гэсэн чи араа барчихсан байгаа юм даа. Яаж хийж байгаа? Нөө хүлээгээд байгаа юм уу? Үгүй, энийгээ би хэсэг хүлээж байгаа. Аа, хүний дууссан юм уу? Аа? Аа, нэгтэй үү? Баярлалаа. Баярлалаа. Манай бэнсүг хадгалж өгсөн. Hello. Агаар ээж бид гурав Герман нисэх PCR авах гээд ирж байна. Сос тийм. Ээ, сос авдаг өөр хаана авдаг гэлээ? Интермед. Интермед хоёр газар л авч байгаа. Тийм, хоёр Интермед нь хаана? Ма Зайсангийн дээш. Зайсангийн Би яаж чи аваагүй. Тэнд цаг байхгүй гээд. Тэгээ ямар ч байсан эндээ ингээд гоо байж байна. Миний ард тэр чинь нөө нэг түргэвчилсэн. Энэ нь болохоор PCR гинэ. За ингээ надад эргэлт төрийн дугаар хэлээд өгөөрэй. Манай хаашаа явж байгаа? Герман. Ist okay. Яг тийм блог хөтэлдэг юм. Хм? Тийм. Яг тийм шиг. Аа. Болцоо. За баярлалаа. За зөв. Яа, нулимс гарч. Гараад ирсэн. Зургийг хараагүй. Яа, нулимс гарсан чи гарсан уу? Би амар сайн нэг л нулимс гарсан, нөгөө нулимс гараагүй. Нэг л хамрагдаж байна. Гүү, тэр хамаагүй хаа. Хамаатай. Яа. Нэг л нулимсны брендийг олдсон. Аа гэж юу? Мэдэхгүй, энэ хавьд зогсоол болоо зогсож гэсэн шин. Тэр цаана зогсож. Манай Берлинд байдаг шиг нэг юм сэндвич тавьсан байдаг. Монголын сэндвич. Хөө гэхдээ яг манай Берлиний би нэг Германд байдаг шиг сэндвич юу CU дотор ил шүү дээ. Тийм байх. Хайрцагтай. Тий, хайрцагтай. Тий. Энэ болохоор монголчилсан оросчилсан загвар байна. Наад нь. За бид нар явж байгаа Golden Buddha-д ирсэн. Сая хорооллын түгжрэл ямар аймар байсан бэ? Ороод төвчөр тийшээ ирвэ. Энэ дээр би safe gate чи яасан гүйх юм бэ? Тэгээ яг яриад тийм үү? Наад чи хэрэгтэй. Хаашаа та мэдээ яваад байгаа юм уу? Мэдэхгүй яваад байгаа юм уу? Мэдээ яваад байгаа. Амар ийм юм авах уу нэмэж. Миний хөхөө явах уу нэмэж. Аа, ийм юм яриад байгаа юм уу? Тий, косметика. Явахгүй би ийм юм арч. Аа? Авахгүй. Надад байгаа. Агараа. Би хэдэн ялгууныгаа ашиглаж байна. Энэ там шүү. Хүүшээ энэ араа гахай. Галуу. Ийм юм нэмж авах хэрэгтэй юм болоо. Бид нар нөгөө нэг юу самбар үзээд байна л да зайсан Golden Buddha-гийн. Тэгсэн чинь хараа vegan банш бууд зардаг болчих Монголд. Энэ хараа бэлэн стейк зараад байна. Монголд энэ байхгүй юм алга. Гоё юм. За би тэгтээ сэраа харж байгаа. Сэраа. Хүй, ээж аав агаар гураа хайчиж байгаа. Одоо миний дэлгүүрт ороод ирсэн. Сая хүй энэ миний дэлгүүрт нэг Аз фарм гэдэг байна. Энэ дотор манай Герман зөвшөөрдөг FFP2 маск тэгэхээр Герман ирэх гэж байгаа хүмүүс иймэрхүү Аз фармаас ирээд яг миний одоо энэ зүүж байгаа FFP2 маскыг аваа явбал энд аюу хямдхан байх шүү. Тэгээ Германд хэрвээ хүмүүс яадаг бол энэ маскыг аваа явбал аймар зүгээр шүү. Одоо ингээ анима бид хоёр сүүлийн хэдэн шопингны нэг учраас анимад би хүссэн мэн авч өгвөл юу ч хамаагүй. Хүссэн ба сонго. Ганцхан уу? Үгүй. Чи наа сагсаад үргэсэн ч болно. Жоох эрүүл мэндээ бодно шүү харин заа юу. Энэ угаалгын мундаг шиг Нескафе. Юу хараад байна? Юу хараад байна? Эрзэн чихэр хараад юм уу? Аа, ийм бас байна. Salt and vinegar гэнэ. Зүгээр үү? Зүгээр л. Аа. Амар гата дээрэмдүүлвэ. Харин тийч магадгүй. Юу хэнд авна гэнэ? Нэг аав тэнийг агараагаад. За аав агараагаад. Тий. Ээжэд явах юм. Ээж юм мэддэггүй ш. За идэн ах та энэ алийг идэх юм бол. Харин. Ээжэд өөр юм авсан ч болно шүү. Тийм л дээ. Амаргаа юу идэх юм бол. Харин. Оо энэ миний нөгөө ашиглаад байдаг энэ flaxseed-ийг маалайн үүр гэдэг юм байна. Flaxseed гэдэг нь энэ шүү. Энэ миний chia seed гэдэг нь энэ ус мусандаа хийгээд уугаад байдаг. Энэ Монгол юм хааш юм мэдэхгүй. Тэгээд сортын үгүй Парагвайд юм байна. Ямар ч жоохон үнэтэй юм байна. Энэ нь болохоор бас аймар үнэтэй юм байна. Гэхдээ бид нар аймар гэдсэнд хэрэгтэй гоё юм уу шүү. За чи юу юу цуглуулад байна? Харуулаач. Garlic powder авсан юм уу? Хар перц авсан юм уу? Хар перц байгаа штэ манай. Байгаа юм уу? Байгаа. Байгаагүй яа. Би хараа биш юм. Гэртээ анима хүссэн юм аав гэсэн чинь авсан юмнуудыг хараа. Энэ Twix агарт гэнэ. Энийг болохоор юу гэлээ бассейнд авсныхаа дараа өлсгөөрөө идэнэ гэсэн маргааш. Энийг зүгээр идэнэ, энийг зүгээр идэнэ тэ. Тэгээд ээж чихэрлэг юм иддэггүй болохоор ээждээ ийм хатаасан амтлагч авсан. Манд чинь бараг мандаа хаа. Чамд. Тэгээд юм авсан. Аа, Kit Kat авсан. Аав нь тэрийг өөрөө авсан. Хөргөгчинд байгаа. Амир агаад нэг Snickers авсан тэрийг бас өөрөө авсан тий. Одоо ард болохоор манай гэрийн хоёр маргааш үгүй нөгөөдөр явах гэж байгаа болохоор бүх бэлтгэл явагдаад тэр чимэм чемодан мемдан бэлдээд одоо ингэ байж гин. Ямар хүн? Гоё. Яаж санагдаж байна? Юу? Одоо ингээ аймар агаар агаа явах гээд байсан чинь. Муухай нэ. Муухай нөө. Аа, яах вэ? Танд. За би жаахан суугаад самар цэмчээ. Яагаад вэ гэхээр би энэ ууланд бид нарыг авч яваарай гэсэн самар ахгүй юу? Гэхдээ би нэг самар авч явмааргүй байна. Яагаад гэхээр самрыг бид авч явахаараа самар өөр юм хийхгүй ингээд ажлын садаа болоод байдаг болохоор аль болохоор энд их ахиухан идэж байгаад багыг авч явах гэж байгаа. Тэнд очиод ажилтай хүн болох юм чи. Тэр ингээд чемодан мемодан янзлаад ингээд аймар манай гэр завгүй нөө. Энэ нэг сая авсан FFP2 маск. За бид нар ингээд явсаар байгаад гэр бүлээрээ сүүлийн удаа бөөлд хоол идэхээр болсон. А? Өнийг сэндвич өгсөн штэ. Дандаа идэх юм олж. Өндөгтэй, сиртэй, ач хоёулаа хэрэгтэй юм биш. Тийм шүү дээ. Аавыгаа яасан? Аав Америк хүлээж байгаад ирнэ. Яна чи цуцч яасан муухай. Харин өмсөд гараа хүрсэн. Би явахад дарлаа. Чи өндөө хэзээ хайц. Аа, өрөө гэсэн чи чимээгүй махсан чи чанга юм тий. Оо энэ чи ингээ бүгдээрээ юм. Харин тий. Гинэ. Өрөө гэсэн чи чимээгүй болно гэж бодсон гинэ. Тий. За энд одоо ингээд Өө энэ яаж нэрдэг юм? Би асуу. Дээр нь хоёр тав. Ирээ. Амар гэл бараалаа. Нэр мэдэхгүй байна энэ тавих уу энэ. Энэ дээр тавьчихвал энэ дээр дэвтэхэд дэвтэх. Харин Тэрэн дээр тавихаар чи ээж их. Энэ дээр зүгээр. Ингээд тавингуут энэ намайг Энэ дээр тавьчих. Анима жоохон наашаа суучих. Энэ голдоо суучих. Ингээд Тийм. За ингээд нимгэн дөгөө хөнгөөд Манайха эднээс жоохон мөөгийн цуглуулга аа хүзээний биш ээ далайн барьцааны 100 дахиад нэг 100 юм уу. За ингээд та нарт хэлэхэд байна штэ. Би ингэж байнга гадуур яваад байнга ресторанд ороод идэх хүн биш штэ. Угаасаа та нар мэднэ штэ. Манай гэр бүл тийм биш. Гэхдээ одоо ингээд агаар бид хоёрыг яг явах гэж байгаа гээд сүүлийн хэд хоног би ялангуяа миний орж үзээгүй ресторан дээр оръё моръё гээд. Тэгээ тэгэж хэлээд бүгдийг нь ресторанд ороо ингээд тгийгээд агаар бүгдээр Донни Поркоор идэх үү, би аймар ингээ орохыг хүсээд байгаа, манай найзууд аймар гоё гэсэн гээл тийшээ ороо. Би болохоор би Монголд нэг ирснийх бүл рүү ороо идэх үү, би бүл рүү аймар их орно гэж бодоол яваад байсан, халан тогоо идмээр байна гээл. Ингэсээр хагаад бид нар аймар их ресторанд ороод ингээ таарсан. Сүүлдээ бүр хөөрхий би анимагаас уучлалт гуйж анима бид хоёрт хоол хийж өгнө гэсэн чинь бид хоёр ингээд гадуур идсээр байгаад анимагийн хоолыг идэж чадаагүй. Гэхдээ дараа очихдоо хамгийн түрүүнд анимагийн хоолыг иднэ. За одоо 9 сарын 18 өглөө эрт 7 цаг болж байна. Тэгээд би эрт сэрчээд энэ бичлэгээ оруулчаад тэг хичээлээ хийнэ. Алексэнд очих үгүйгээ мэдэхгүй байна. За та нар нээрээ мэдэхгүй байгаа шүү дээ. Би өөр влог, миний влог ингээд аймар хоцорч ороод байгаа болохоор би ингээд шууд юмаа хэлчих чадахгүй аймар хэцүү байна. Би ингээд хичээлдээ аймар бэлдэж байгаа болохоор Алексэнд аймар их очиж бэлдэж байгаа. Тэгээд тэнд очиж бэлдэхээр илүү одоо productive байгаад байгаа байхгүй юу. Тэгээд өнөөдөр би Алексэнд очих үгүйгээ мэдэхгүй байна. Очиж магадгүй, очихгүй ч байж магадгүй. Гэхдээ ямар ч гэсэн яваад Алексэнд очиод юмаа хийгээд өнөөдөр тэгээ ажиллана. Өнөөдөр мэдээж хагас өдөр. За баярлалаа, баяртай миний бичлэгийг үзсэн. Одоо яг дараагийн бичлэг дээр би Герман нисэн шүү заа юу. Агаар бид хоёр. Тэр бичлэгийг үзээрэй. Тэр аягүй сонирхолтой болж магадгүй. Угаасаа болно. Би мэдэхгүй. Яа, миний бичлэгийг үзсэн баярлалаа, баяртай. Баяртай шүү, баяртай шүү, баяртай шүү. Намайг ингэж аймар бичлэгээ ингээд хойно сарын хойно явуулаад байгаад уучлаарай. Гэхдээ одоо би гүйцнээ өөрийгөө удахгүй. Шалгалтаа л өгөөдхий заа юу. За баярлалаа.